Баян гарандар гихмшүүдээ Монгол Улсын Их Хурал 2023 оны 7-р сарын 7-ны өдөр иргэний эсгийн тухай хууль болон төмөр замын тэрэг хууль баталсан. Иргэний эсгийн тухай хуулийн 9-р зүйлийн 9-1 иргэний эсгийн аюулгүй асуудал хариуцсан төрийн засгийн төв байгуулга нь төрийн засгийн байгуулга нь иргэний эсгийн аюулгүй байдал, аюулгүй хамгаалалтын хяналт, зохицуулалтыг хэрэгжүүлэх өөрөөх засгийн газрын тохируулах шаардлага байна гэж заасан. Мөн хүчин төгөлдөр үүсэж байгаа иргэний эсгийн тухай хуулийн 8-р зүйл 8-1 иргэний эсгийн асуудал эрхэлсэн төрийн засгийн байгуулга нь Монгол Улсын иргэний эсгийн үйл ажиллагаанд мэрэгжлийн хяналт зохицуулалтыг хэрэгжүүлэх үүрэг бүхий засгийн газрын хэрэгжүүлэх шаардлага мөнгө шилжүүлсэн байхад шинжлэх ухааны засгийн газрын тохируулах шаардлага болго өөрчлөсөн. Монгол Улсын 2024 оны төсвийн тухай хуульд Монгол Улсын төсөвт 2024 оны төвлөрүүлэх орлого зарлагын бүрэлдэхүүн засгийн газрын тохируулах шаардлага иргэний эсгийн ерөнхий газрыг өөрчлөн байгуулах болон байгуулах асуудал тусгагдаагүй болно. Иймд дээрх агентлагыг 2024 байгуулагдахгүй болсон тул иргэний эсгийн тухай хуулийн хүчин төгөлдөр болох хугацаа 2024 оны 1-р сарын 1-ний эхнээс 2025 оны 1-р сарын 1-ний гэж өөрчлөх тухай хуулийн төслийг боловсруулан танилцуулж байна. Хэлэлцэн шийдэлж гинөө анхаарал хандуулсан баярлалаа.